Хөх манхан тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөх манхан тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Цаст цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Цан хүүрэг савсаж уулас ороох хэргэлд цасан ширхэг цавцаж мөс болох халилд царига хүйтэн өвөл сарлагын бухташсан цаст цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Орог саарл зэрэглээ хавар сөмөлзөх хөндийд орсон буурын шүд өвөл хангинах хоолойд үлэг гөрвлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Мөрөн голын усыг эзэгнэнхэн төрлөө би. Мөнгөн сарны сүүдэр толиорон хөврөх долгоонд миний өвөг дээдсийн морин туурайд наалтсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан мөрөн голын усыг эзэгнэнхэн төрлөө би. Өнөр ялдан майгангийг эзэгнэнхэн төрлөө би. Үүр шөнийн завсар шүүдэр буух навчанд өрөл усан шүүдэрт нь одод гялалзах дэлбэнд өхөлгүй мөнхийн бэлэгдэл цагаан уул цэцгэнд өнөр ялдан майгангийг эзэгнэнхэн төрлөө би. Зүргэмлэгч хон шиг гэрийг эзэгнэнхэн төрлөө би. Зүүдэлгүй цагаан өрхний хоймсож томсон осорт зүрхэн улаан галтай ган тулганы тотхонд 100 түмэн үед Монгол хүний дээшсэн зүргэмлэгч хон шиг гэрийг эзэгнэнхэн төрлөө би. Сайхан бүсгийн сэтгэлийг эзэгнэнхэн төрлөө би. Сормсон дундаа талмаарах алаг нүдний мэлмрэнд сайлын өнөр ханхалсан дээлийн хормой нуглаасанд санан уярах цэвэр ичимтгий аашинд сайхан бүсгийн сэтгэлийг эзэгнэнхэн төрлөө би. Тэнхээ төлгийн дөрөөг эзэгнэнхэн төрлөө би. Хэлмэн жороо морины шанхны үзүүрийн чичиргээнд тэнгэрийн салхинаас бусдыг дээрээ гаргаж үзээгүй тэнгэр говийн сүрэг онгон хулангийн нуруунд тэнхээ төлгийн дөрөөг эзэгнэнхэн төрлөө би. Аадар хурбороог эзэгнэнхэн төрлөө би. Амгалан тэнгэрийг чочоох аянгийн догшин гялбаанд ариун агаарт шүхрлэх мөндрийн цагаан ширхэгт алтан талд татах солонгийн долоонгонд аадар хурбороог эзэгнэнхэн төрлөө би. Цээлхэн дууны эгшгийг эзэгнэнхэн төрлөө би. Цэнхэр хадган дээрх мөн аягтай сархтанд цээл сайхан дуутай уртын дууны аянд цэнгэх зов хосолсон хүний хөв заяанд цээлхэн дууны эгшгийг эзэгнэнхэн төрлөө би. Ахваалжит хүний биеийг эзэгнэнхэн төрлөө би. Ам нэгтэй олныхоо Монголоо гэсэн сэтгэлд үүрийн таван жингээр хүдэр нэхэн улалзах үйлдвэрийн өндөр яндангийн хилэн улаан галанд ахваалжит хүний биеийг эзэгнэнхэн төрлөө би. Хөх тэнгэрийн орныг эзэгнэнхэн төрлөө би. Хөх Монгол алдаршсны үед амьдсан домогт хүчирхэг дээдсийн нутагт мандсан хувьсгалын дөлөнд хөрөст алтан дэлхийн өчлөөт магнай болсон хөх тэнгэрийн орныг эзэгнэнхэн төрлөө би.